Сабацхан ногоор хүм үзэгчдийн өдрийн ямгал ингээд тхая. 2021 оны 2-р сарын 6-нд Бянгаргийн өдрийн тооч мэдээг өргөж байна. За мэдээний эхэнд Америк нэгдсэн улсын дотоодод коронавирусын нөхцөл байдлын тухай тоо өрмтгэд үрдэв. Өнөөдрийн байдлаар нийт тохиолдол 26,892,000 хүрсэн. Цар тахлын улмаас нас барсан хүмүүсийн тоо 461,725 хүрсэн байна. За өчигдөр 2 сарын 5-нд Америк нэгдсэн улсад халдварын нийт тохиолдол 133,558 байсан бол нас барсан хүмүүсийн тоо өмнөх өдрийнхөөс бага зэрэг буурч 3,675 байсан хэмээн Джон Хопкинс мэдээлсэн байна. За өнөөдрийн тооч мэдээний агуулга бол үндсэндээ одоо зочдын мэдээнд гарсан за мөн ковид мэдээлэлээр одоо сүүлийн одоо маш их эрчимтэй мэдээлж байгаа. Нөхөө стимус хуулийн төслийн явцын тухай тодруулга мэдээ хийхээр бэлдсэн байна. За энэ хөө мэдээ хийх болсон шалтгаан бол үндсэндээ одоо буруу мэдээлэл бас чангуу тарсан байна. За одоо хүмүүсийн дунд энэ хууль батлагдсан гэдэг мэдээ тархсан байна. Зарим хүмүүсийн хувьд чек хүлээж авч одоо болохгүй байна. Чек хүлээж авахгүй байна. Данс нь мөнгө орж ирэхгүй байна. Мөн одоо нэгд хөдрөөс эхлэн мөнгө орно гэдэг гих мэдлэгээр одоо маш их буруу ташаа мэдээлэл явуулж байгаа учраас энэ хөө стимус хуулийн төслийн одоо явцын тухай дүгнж үзэхээр шийдсэн юм а. А юуны өмнө энэ хөө хууль бол батлагдаагүй байгаа. За гэхдээ конгрессийн хоёр танхимаас одоо хэвлүүдээр мэдээлж байгаа энэ хөө budget reconciliation гэх тогтоол одоо батлагдаж гарсан. Улмаар одоо хуулийг эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр санал хураалтад бэлдүүлэхээр одоо сенатын болон одоо конгрессийн төлөөлөгтийн танхимын одоо байнгын хороод болон ажлын хэсэг илгээсэн байгаа. Тийм учраас энэ хууль батлагдан гэдэг нь тодорхой байгаа учраас үүнийг одоо хэвлүүдээр одоо онцгойлон ярьж байгаа юм очиртай юм а. За энэ хөө budget reconciliation гэх аргыг одоо ашиглаж байгаа шалтгаан үүнтэй холбоотой одоо ирсэн асуултуудын тухай энэ видеогийн төсөлд одоо илрүүлэн ярих болно. А юуны өмнө арчилсан намын зөвтгөлж байгаа энэ хөө одоо стимус хуулийн төсөлтөд холбоотой хүмүүсийн зүгээс ирсэн зарим нэгэн одоо асуултууд тодорхой хариултыг хийж чармаая. За нэгдүгээрт энэ хуулийн төсөлд ямар хүмүүс одоо ямар орлоготой хүмүүс энэ хөө $1,400 чекийг бүтэнээр авах вэ гэдэг ийм асуулт авангаалж байгаа. За тэгвэл төсөлт тосгохдоо жилийн орлого 50,000-аас бага ганц бие хүн $1,400. За жилийн орлого 100,000-аас бага одоо орлоготой гэр бүлийн хос $2,800. Өрөг толгойлсон эцэг юм уу одоо их мөн одоо $1,400-ийн чек одоо бүтнээр нь авах. За ингээд дээд үрдсэн дүнгээс одоо хэтэрсэн тодорхой одоо дүн тутмаас одоо мөнгө асах зарчмаар явсаар дээд хязгаар төрсөн нөхцөл одоо мөнгө авах эрх үүсэхгүй байх тухай төсөл тусгаж байгаа юм аа. Одоогийн байдлаар энэ хүү одоо ямар босог тавьж байгаа, ямар орлого хэтэрсэн дотор ямар хэмжээний одоо мөнгө хасах тухай хараахан тодорхой бус байна. Эдгээр нь одоо хуулийн эцсийн хилцүүлэгт ажлын хэсэг дээр бэлдэх явцад одоо тодорхой болж гарч ирэх юм аа. За тэгвэл насан туршид ийм мөнгө олгож байгаа бол хүүхдүүдэд ямар мөнгө оногдох вэ гэдэг асуулт байна. Мөн төсөл тосгосноор одоо 17-оос доош насны хүүхэд бүртээ $1,400 олгоно гэдэг нь маш тодорхой болсон байгаа. За үүний зэрэгцээгээр одоо adult dependent буюу насанд хүрсэн хэдий оловч эцэг их юм уу одоо асрын хамгаалагчийн асрамжнд байдаг. За эдгээр хүмүүст мөн одоо $1,400 одоо татгамж олгохоор одоо ихний одоо хэлцүүлэх тосгой байсан юм а. За дашин дөрөлтөд энэ хүү adult dependent гэдэг англилд нийтдээ 13.5 сая орчим хүн одоо хамардаг гэсэн бас судалгаа байдаг юм байна. За бид өхөн мэдэж байгаа өмнөх 2 удаа одоо бэлэн мөнгө чек тараах үед эдгээр одоо adult dependent англилд орсон хүмүүс одоо мөнгө авч чадаагүй үлдсэн гэдгийг бид өхөн мэдэж байгаа юм а. За хүүхдүүдэд ийхүү одоо шууд бэлэн мөнгө тараах заалт байгаа бол мөн одоо татварын хөнгөлөлт маягаар олсон мөнгө олгоно гэдэг ийм заалтыг оруулж өгсөн байна. За арчилсан намын санаачилсан энэхүү одоо төсөлд хүүхдүүдэд татварын одоо кредит өгнө. За тухайн кредитийг одоо шууд бэлэн мөнгөөр буцаан авах боломжтой одоо хуулинд тосгоно гэдэг ийм заалт байгаа. За төсөл тосгосноор тухайн одоо санхүүгийн одоо жилд 6-аас доош насны хүүхэд тосвэрт $3,600 татварын кредит, харин 6-аас 17 насны хүүхэд тосвэрт $30,000 одоо татварын кредит олгоно. Эдгээрийг одоо шууд бэлэн мөнгөөр одоо буцаан авах боломжтой байна гэдэг ийм заалт орсон байна. За дараагийн асуулт бол орлого хэрхэн тодорхойлох вэ гэдэг ийм одоо асуулт байна. За орлогыг одоо тухайн хувь хүн болон гэр бүлийн одоо өмнөх жилийн татварын тооцоонд мэдүүлсэн за AGI гэж нэрлэж байгаа Adjusted Gross Income одоо орлогыг үндэслэн тооцохоор болсон юм а. За тиймээс хэрвээ одоо хуулийн төсөл одоо татварын тооцоо авч эхэлснээс хойш нэгдэх юм бол улмаар одоо тухайн хүн 2020 оны татварын тооцоо хийсэн байгаа бол 20 оны татварыг одоо үндэслэн энэхүү бэлэн мөнгө авах хэрэг үүсэх эсэхийг одоо шийднэ. Хэрвээ 20 оны татварын тооцоо одоо хийж амжаагүй
그 20만 원이 다 들인 터져 핵 샤르고 또 화면에 또 화면 가로 있어 믿을승 어서 어떤 하글증 무슨 후 어떤 문 걸로 가서 시에 팀이나 자 이거 안끈이 어떤 열지였음 홀린 됐을 때 아주 큰 말로 또 건그레스 텔치주가 홀린 됐을 때로 뭔가 이렇게 어떤 우스가 어서 이거 또 샤르고 창타 죽었음 뭐이 봤어 이거 또 언더스고 죽었음 자 팀을 추가해서 이거 어떤 홀린 후렌 밀문가 무슨 또 어디서 처음 봐야 되게 더 작아라 톰이나 자 тохиолбол энэ хүү 50 болон 100 мянга гэдэг одоо орлогын шаардлагаар тооцох юм бол Америкийн хүн амын одоо 71 орчим хувь нь 1400 долларын чек буюу одоо энэ хүү одоо мөнгийг бүтнээр нь авнаа. Харин одоо хүн амын 17 орчим хувь нь одоо багасгасан хэмжээгээр мөнгө авна гэдэг ийм тооцоо гарсан байна. За харин өмнөх 75 болон 105 мянга гэдэг одоо орлогын шаардлагаар тооцох юм бол Америкийн хүн амын нийт 85 орчим хувь нь одоо 1400 долларын чек буюу одоо бүрэн хэмжээгээр чек авна гэсэн ийм тооцоос гарсан юм байна. За дараагийн асуулт энэ хууль хэзээ батлагдаж хэзээ мөнгө тараах вэ гэдэг ийм бас асуулт байгаа. За энэ хуулийн төслийг одоо 2 сарын сүүлээр юм уу одоо хамгийн удаандаа гэж тооцоход 3 сарын 14-өөс өнөөдөр баттай батлагдана гэдэг ийм бас тооцоо байгаа. За ингээд энэ хугацаанд одоо конгресс энэ хуулийг батлан гаргаж өнгөрч гараа үсэг зурсан даруй одоо бэлэн мөнгө тарааж гуйлах ажил нэн даруй эхэлнэ гэдэг ийм тооцоо байгаа юм аа. За хамгийн сүүлд 12 дугаар сард тараасан одоо 600 долларын одоо мөнгөн гуйлгыг одоо хатсангуй хурдан буюу ердөө 3-7 хоногийн дотор одоо шилжүүл дууссан гэдэг ийм бас тооцоо байгаа. А тиймээс ихэнх хувь батлагдаж гэмээн одоо иргэдэдээ бэлэн мөнгийг одоо дансаар гуйлах ажил одоо дээр дөрцийн хугацаанаас магадгүй илүү хурдан одоо гүйцэтгэнэ гэдэг ийм бас таамаг байгаа юм а. Одоо дараагийн ээлжинд хүмүүсийн дунд яагаад энэ хүү одоо стимулс хуулийн төсөл батлагдсан гарчаа гэдэг ташаа мэдээлэл төрсөн тухай өөрийн бас таамагыг тохиолдоо хуваалцъя. За юуны юм нэ хэвлэлт мэдээллийн хэрэгслүүдээр одоо конгрессийн хоёр танхимд энэхүү budget reconciliation гэх тогтоол одоо батлагдсан гарлаа гэдэг одоо мэдээллийг сүр дүүлэнтэйгээр одоо мэдээлсэн нь хүмүүсийн дунд энэхүү одоо ташаа ойлголт өрхөд хөргсөн гэж бодож байна. А тийм учраас олонний толгой эргүүлсэн энэхүү reconciliation гэх одоо тогтоол за энэ процесс одоо ямар утгатай үүнтэй холбоотой ирсэн бас хүмүүсийн асуултанд бас товч хариулт өгье. За нэгдүгээрт энэхүү reconciliation гэж одоо юу вэ гэдэг асуулт байгаа. За юуны өмнө сенатын тухай хууль заахдаа сенатын дахмаар хэлэлцэж байгаа аливаа хууль одоо 60-аас доошгүй одоо санал авч ийж батлагдана гэдэг ийм заалт байдгийн байна. За энэ хуу одоо хуулийн стандарт заалтаар үзэх юм бол энэ одоо ярьж байгаа өсчмс хуулийн төслийг одоо арчилсан намын 50 санал дээр бүгд найрамдах намын одоо 10 санал нэмэгдэж ийж батлагдах ийм одоо очиртэй болно. За энэ одоо хуулиар бодох юм бол одоо хязгаарж бүтэхгүй бүгд найрамдах намын одоо барьцаанд орох нь маш тодорхой болоод байна юм аа. За гэтэл одоо Аз улс 1974 онд батлагдсан Congressional Budget Act of 1974 буюу 1974 оны одоо Конгрессийн одоо төсвийн тухай хууль гэдэг хуулиар зарим төрлийн одоо хууль тухайлбал төсөв болон татвартай холбоотой хуулийг жирийн олонх буюу 50 дээр нэмэх нь нэг гэсэн саналаар одоо батлан гаргаж болно гэдэг ийм заалт байдаг юм байна. За тухайн хууль энэхүү reconciliation гэх аргыг одоо процессыг зөвхөн татвар юм уу төсөвтэй холбоотой хуульд одоо ашиглаж болно гэж тусгаалсан заасан байгаа нь одоо Америк нэгдсэн улсын төсөв татвартай холбоотой одоо толгомдсон асуудлуудыг улс төржгүй маш хурдан шуурга шийдэх боломжийг олгох одоо үүднээс хийсэн ийм одоо хууль юм байна. За тиймээс одоо арчилсан намын санаачилсан байгаа энэхүү стимулс хуулийн хүрээнд яригдж байгаа бэлэн мөнгө тараах ажилгүйлийн тэтгэмж олгох за эдгээр асуудлууд нь одоо эргэцүүлэн чанартай одоо зарчмын асуудлууд биш а төсвийн хүрээний одоо асуудал учраас энэхүү одоо энэхүү reconciliation гэх арга одоо ашиглан шийдэж болно гэдэг ийм одоо гаргалгаа гаргаад байгаа юм байна. За дашин дөрөвдөд энэхүү reconciliation гэх процесс бол бас тийм ч бас ховор сонин содон үзэгдэл бас биш юм байна. А нэг ялангуяа цагаан ордон болон конгрессийн танхим одоо нэг намын ялтанд орсон үед энэхүү аргыг бас төрхөө ашигладаг ийм бас зүй тогтол байгаа юм а. За ингээд жишээ авч үзэх юм бол George Bush болон Donald Trump-ийн засгийн үед татварыг багасгахад одоо энэ аргыг одоо ашигласан байдаг. За мөн одоо Барак Обамагийн засгийн үед одоо бидний ашиглаж байгаа Affordable Care Act буюу эрдэмтдийн даатгалын одоо багц хуулийг за энэхүү аргыг одоо ашиглан баталсан бол Билл Клинтоны үед татвар нэмэгдүүлэхэд одоо энэ аргыг бас тус тус ашиглаж байсан юм байна. За иймийн учраас одоо цагаан ордон болон конгрессийн танхим одоо арчилсан намын ялтанд байгаа энэ цаг үед за энэхүү одоо бидний ярьж байгаа стимулс хуулийн төслийг одоо бүгд найрамдах намын одоо ганц санал горитхгүйгээр одоо батлан гаргах нь тодорхой боллоо гэж маш ихтгэлтэй ярьж байгаа нь ийм учиртай юм а. За тэгвэл одоо энэ одоо амархан арга байдг юм бол одоо бүх хуулийг батлан гаргахад энэхүү одоо аргыг ашиглаж яагаа болохгүй байна вэ гэдэг. За ийм бас сониуч асуулт байна. За тэгвэл энэхүү аргыг ашиглахад бас хуулийн тодорхой хязгаарлалт тавьж өгсөн байдаг юм байна. За нэгдүгээрт зөвхөн одоо төсөв болон татвартай холбоотой одоо хууль ашиглана гэж түрүү дээр дурдсан байгаа.
хамгийн чухал нь бол энэ нарыг одоо зөвхөн одоо төсвийн жилд нэг удаа ашиглана гэж бас хязгаарлал тавьж өгсөн нь бүх хууд ашиглах боломжийг одоо хязгаарлаж гэдэг юм байна. За тийм учраас энэ хүү reconciliation гэх арга одоо бүх хууд ашиглаж болохгүй болох нь тодорхой болж байна. За төсөв болон одоо санхүүтэй холбоогүй тусгаарсан одоо бие даасан хууль эрх зүйн зохицуул шаарлалтын асуудлууд магадгүй газ зэвсэгтэй холбоотой асуудлууд цаашлалтай холбоотой гэх мэт асуудлуудыг бол зайлшгүй одоо сенатын хууль хэлэлцэх журмын дагуу хуулийн дагуу одоо хэлэлцэх ийм учиртай юм байна. За яг үүнтэй одоо холбоотойгоор одоо хөдөлмөрийн улсын доод хэмжээг нэмэгдүүлэх заалт нь төсвийн хүрээний асуудлуу үгүй бол одоо эрх зүйн хүрээний одоо хамраах асуудлуу гэдэг ийм одоо маргаан урган гарсан байгаа. Үүний зэрэгцээгээр одоо арчилсан намын зарим сенаторууд энэхүү одоо хөдөлмөрийн улсын доод хэмжээг нэмэгдүүлэх заалтыг бол эсэргүүцсэн. За нөхцөл байдал нэгэнд ийм болсон учраас инглиш Джо Байдны хувьд энэхүү заалтыг одоо орхиход татгалзах зүйлгүй гэсэн байр суурь илэрхийлсэн байна. Тийм учраас магадгүй Стивенс хуулийн төслөөс одоо хөдөлмөрийн улсын доод хэмжээг нэмэгдүүлэх энэ заалт бас хасагдах ийм бас магадлал байгаа юм байна. Өнөөдрийн үдшийн тооч мэдээг өгөр өндрүүлж байна. За манай өнөөдрийн мэдээг энд итгэж байгаа манай сумын байнгын гишүүд бол Саруул Болд, Долгор Үлжи Баяр, Болормаа Пүрвэ, Лайф Милли Куки, Байгальмаа Яндан Далай. Та бүхэндээ нийт үзэгчдийн өнөөс баярлалаа. Та бүхний байнгын тууштай дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөнд шуурхаа урсгаж байгаамаа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл баярлалаа.